Өрөө 6 цаг тариал эхнэр хүүхдтэйгээ аз жаргалтай агсаан бүтэнсэнээ сайхан өнгөрүүлдэг. Тэр бол амжилт чинь. Хүндлэгцэн, хайрлагцэн. Тэ? Тэр бол амжилт. Амжилт гэдэг хэрвээ бараа таваараар гарч байгаа бол сэтгүүл зүг бол хэцүү дээ. Бараг л тэ хэцүү их буруу аргаар тэнд орчин. Баян сэтгүүлч нар Монголд бол байгаа. Гэхдээ тэр хүмүүс бол залуус сэтгүүлч тэр хүмүүс шиг болохоос гэж боддог хүмүүс биш. Сэтгүүл зүг хэл мэдээллийн салбарт яг сэтгүүлчээр төгсөөг хүмүүс ажиллах нь олонтой байдаг. Тэгээд их хэвчлэн одоо Монголд эдийн засгаар төгсөөд тэгээд эдийн засгийн сэтгүүлч болоо илүү одоо чадварлаг байна гэх юм уу тийм хандлага бас их яваад байдаг. Энэ тал дээр ямар бодолтой байдаг вэ? Энэ бас магадгүй мэрэгчтэй арга сумаг байгаа гэж ирсэн байгаа. Хоёр талтай да. Бид нарт бас сэтгүүл зүг би яг түрүүхэн бас гадаа энэ асуулт тэмдлэр ярьцгаалаа. Бид нар цус цэлдэг аягүй шаардлагатай байгаа. Энэ нь бол одоо шинэ залуу сэтгүүлчдэр биш өөр шилдэг боловсон хүчнүүдэр. Тэр нь юу гэвэл физик аягүй сайн мэддэг сэтгүүлч манай салбарт маш хэрэгтэй байна. Технологи маш сайн мэддэг сэтгүүлч маш хэрэгтэй байна. Гэхдээ тэрийг өнөөдөр сэтгүүлчээр төгссөн хүн мэдэх боломж бага юм л та. Олон зүйлээс нөлөө одоо олон зүйлийн хамааралтай. Гэхдээ бусад салбарын бусад салбартаа мэрэгшчихсэн сэтгүүл зүйд хайртай сэтгүүл зүүн одоо юм явц зүү дөрөн бүх юм зүйлэнд хүлэмжшүүлдэг ийм хүмүүс одоо сэтгүүл зүүн салбарт орж ирд би баярлагдав. Харин зүгээр сонирхогчд буюу энийг ер нь ингээд нэг хамтхан аргаар мөнгө олчих боломж юм биш үү гэж хардаг мэрэгшлийн бус ойлгомжуудыг бол бид нар хэлж хүлэмжшүүлж болохгүй гэж бодож байна. Энэ дээр манай телевиз яг салбараас сайн авьяастай хүн хайгаад манай менежерүүд их нөгөө мухадлал орсон юм шиг. Тэгэхээр хүний нөөцийн ямар бодлого баримтлж ирсэн бай гэвэл салбарын биш хүнийг ургуул. Тэгэхээр яг сайн технологийн сайн инженерийг одоо технологийн сэтгүүлч хийж болно шүү дээ. Хэрвээ үндсэн зарчмаас урчвал сэтгүүл зүг гэдэг чинь хийдэг ажил, яг гараараа хийдэг ажил, өөрөө утсан аваад залгадаг, бичдэг ажил. Тэгэхээр яг уу заавал мэрэгжлийн диплом бас тийм чухал биш гэж бодож байна. Манай дээр бол жишээлбэл Бумчер гэдэг антропологч хүн судлаач Кембрижийн докторыг Монголын телевизийн хамгийн сайн өглөөний нэвтрүүлгийн бүтээгч нарын нэг болсон. Тэр бол телевизийн сэтгүүлчтэй. Тэгээд Бумчер докторын үед өөрөө салбараа ойлгоод хүндлээ анхаарал бус байх ёстой ийм зарчмууд байдаг юм байна. Дандаа зөвлөгөө авдаг мэтэрний алтнаас. Тэгэхээр тэр хүн Монголын хамгийн боловсролтой хүмүүсийн нэг байж хамгийн их сонирч дандаа юмыг асуудаг. Яагаад 8 настай хүүхдэд ярилцсан ч 80 настай хүүхдэд ярилцсан ч. Тэгэхэд Монгол Бумчер ахаас 3 дахин бага боловсролтой хүмүүс болохоор амар их юм мэддэг юм шиг юм байр суурьтай байдаг. Тэгэхээр дараа нь бид нар өнөө өглөө дээр дахиад мандуулыг өгч ирсэн. Мандуул гэдэг физик эмчилгээний эмч хүн бас телевизийн салбарт нэг оролцоод ирсэн. Гэхдээ яг мэдээний алтны сэтгүүлчээр тэр хүмүүс ажиллаж чадхгүй хэцүү. Яг бол тэр чинь нарийн яригтай юм бол за аваар уучлаа. Жохон үгэд хохирогч байна те. Энэ хүмүүсээс яриа авч болдгоо болдгоо тэр хүн чинь мэдэхгүй шүү дээ практик дээр. Тэгэхээр яг тэр зарим юм хийх зур эртас дээр зүйлүү шин. Тэгэхээр өмнөх асуултанд болдроос хариулсан гүйлтэй те. Ямар зарчимтай юм сэтгүүл зүйн салбарт болоо нэг ч асуулт ингээд хоос арихгүй үг нь явчих зүгээр юм гэж бодлоо. Тэр үнэ хэлсэн шүү дээ. Бид тэрнтэй ч аюул санал хийж байгаа. Иесус Христ шиг л байв амжилттай төрөх ах сэтгүүл зүйн. Тэгээд зарчимч ноён нуруу чи энэ дээр жоо уурчгүй тэгээд яах гэж орж ирсэнэ байн мод мэдчихэдэг. Мөнхтөө болох гэж орж ирээгүй гэдэг ингээд баян богч идэл хүмүүс. Яг нь төрдөг ухаан. Одоо тий, одоо жишээлбэл одоо талигач манай Лунтаны Болромаг ичч бол надад буяг төрцөс үлчгийг санагддаг ус юм нь хандж байгаа юм тий. Харагддаг шүү дээ юм. Би бас нэг удаа Bloomberg физик үзэж байгаа. Яг ийм зүйл ярьж байгааг сонсч байсан. Бид нар мэрэгжлийн сэтгүүлч гэж авахыг зориггүй. Хүмүүсийг яг мэрэгжлийн салбартаа сайн хүмүүсийг одоо сэтгүүл зүйдээр уусгаж ингэж авч ирсэн. Тэр нь ч бидэрт ингээд амжилттай явж байгаа гэж ярьж байсан. Тэгэхээр тийм учиртай байна. Заавал диплом хэрэггүй биш залуус. За. Ингээд сэтгэвртэй жоом холбоогүй ч гэж магадгүй нэг юм асуулт ирсэн байна. Та хоёр их гэгээлэг хүмүүс юм аа. Хэрхэн гэгээлэг байдлаа хадгалдаг вэ гэсэн. Та хариулт мэдэхгүй байна.
юм дээр ойднотой яриа хийж исэн энэ хажууд эдэрдээ зургууд дээр тэгэхэд айгүй хувийн юм их сонирхолтой байлаа манайхаа. Манайхан мэдээ биш коммент унших дуртай тэр нь батлагдсан. ТВ-ийн Монгол коммент маш их үзчихтэй. Орой оргил цагийн мэдээнд бид нэг ихдээ ухтал хадуу яваад машин дэргэдээ манаас түүш нар яваад цуглуур цуглуурч авсан мэдээг үзэхгүй бүртээ зүгээр нэг юмний талаар нэг хүн яриад байгааг үзээд байгаа. Тэр шиг авах юм байна. Чтэй өрөөс угаал тэрний палаж таалагдсан гоо шалт тэнэг гэдэг. Тэгэлэг бол би бол өстой биш шүү. Өстой харагдаж байгаагаараа бол амар шүмж сэтгэлгээ яг нөгөө хийж байгаа ажлаасаа болоод тэгэлэг байхыг хичээдэг. Гэртээ нөгөө ажлын стрессээ авч харахгүй хичээдэг. Гэтэ яг уу тэгэлэг байсан л хожт юм билээ. Тэгээ Bright Mongolia гэж гоё хөдөлгөөн байна. Ер нь би positive гэдээ бас агентлаг гарч байсан. Ер нь эерэг байсан л хожт. Сөрөг байгаад бол сөрөг байхаас бол нэр тийм сөрөг сөргийг үүсгэний эрэгчэн болохоор нэмэгдээд явна шүү дээ. Баярлалаа. Өнөөдөр ямар төрлийн контент дутагдчихээн гэж харж байгаа вэ? Уншигчид болон үзэгчдийн хувьд яг ийм төрлийн контент шинэ гараад ирэл болсон доо гэсэн тийм санал байгаа юу та хоёр? Одоо чинь бидний телевизийн салбарт ихэд айгүй гоё энэ нөгөө айкон болж байгаа нь гоотай. Тэгээд агаслаг монголчууд гэхэд хүмүүс агаслаг монголчууд үзье гэж ерөөсөө шаардаж байхгүй үзчихэд. Тэгэхэд агаслаг монголчуудыг хийгээд тавихад энэ бол бидний үзэх ёстой гоё нэвтрүүлэг юм байна гэж ойлгосон. Тэгэхээр хүмүүс хэрэглэгчд бол бид нар төрүүлж одоо соргог ажиллаж чадах юм бол тэгээд тэрийг чанартай хөрвж чадах юм бол ямар ч контентийг хүмүүст хүргэж болдго юм байна гэдгийг л бас харуулсан үйл явдал болсон гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө бол ямар төрлийн бэ гэдэг нь за айкон дээр зур жишээ аваад ярихад манай монголчуудыг айгүй шар мэдээнд дуртай, сенсац дуртай, гэдэг чинь коммент хийх дуртай гэдэг чинь л таа. Энэ дээр би бас жоохон эсрэг байршуултаа байна л да. Яг тэгэхээр манай айкон дээр уншигч байгаа мэдээнд дандаа боловсролын тухай, дандаа танин мэдхүүн эсвэл технологийн ийм мэдээнууд их уншигдаж байгаа. За мэдээж тухайн өдрийн одоо нөгөө сенсац үйл явдалтэй шуурхаа мэдээч гэдэг юм уу, сенсацтай гарал мэдээчдэр бол хамгийн их уншигдана. За тэгээд араас нь энэ танин мэдхүн, боловсролын, за тэгээд дээрэс нь нөгөө бидний одоо дахин дахин яриад байгаа баримттай, тоотой ийм мэдээллүүдийг хүмүүс аягүй хүлээж байна. Тэр манай монголчууд бол шар мэдээ уншдаггүй юм байна. Хүний бод дуулдаггүй юм байна. Үнэхээр одоо мэрэгчлийн контент ингээ хөргөл ийм цагтэл байгаа байна гэдэг би л өнгөрдөж байна. Болроо ингээд өнөөр өнөөс хойш надтай 3 юм дээр санал хийсэн. Би тоолоод байгаа шүү. Юу тэгвэл яагаад агуу чигч ярьцлаа бас хоёр гурав дээр бүх цаг үеийн танаа дээр яваад байгаа бодлоо. Тэгэхээр айкон сегмент дээр хаар уртад сурдаг нөгөө бэлгүүн гэж 6 айлаар ярьдаг залуугийн ярьцлаа бүгэ ярьцдаг айгүй өндөр хамгийн бүх цаг үеийн багыг нэгт явж байгаа. Хамгийн баяр болсон. За Монгол Монголын телевизийн үзэлтийг хэмжиж гиснээс хойш Ариста монголчууд нэвтрүүлэг нэгт явж байгаа. Тэгэхээр сайтын хувьд бол би сайн мэдгүй ажиллаж үзег болохоор их тагцээ. А телевизийн продюсерийн хувьд бол ерөнхийдөө нэг л дандаа ингээд шүн ингээд нөргүй байдаг. Хилэн маус гэдэг нэг асуулт байд. Үзэгчдээ дагах уу, дагуулах уу? Ард түмнээ дагах уу? Ард түмнээ дагуулах мандалах уу гэдэгтэй. А ихэвчлэн манайх бол соёнгийгээр үлэх хэвээр бид нар шинэ контент хүргэх хэвээр гэдгээр entertainment формат монголчууд гэрээрээ суугаад үзэх нэвтрүүлэг байхгүй байна. Аа цагийн үртийг аа үз чинь те. Одоо солонгос киног ээж үз чинь. За бүгдний кино бүгд үз чинь. Би дундуур нь бас нэг юм үзмэр өгдөг. Бүгдээрээ суугаад үзэх юм байхгүй байна гэх гэр бүлэр диваных нь урд суулгыг гэр бүлийн шав уусан. Тэгэхээр 50 саяын бодлолт боловсруулалт хийсэн гэдэг дээр одоо энэ заахан сууж байгаа хүмүүс ямар контент төрөхийг үл зөвлөгөөний контент ер нь хүрнэ. Би одоо зүгээр яг мэдээний одоо алдчихсан бас одоо хүмүүсээ мэдрэх ёстой шүү дээ. Тэгэхээр би бол тийгч тооч зөвлөгөө контент айгүй сайн хүрч байгаа. Одоо гейминг фейсбүүкээр айгүй хоол хийдэг видео айгүй их очлоо шүү дээ. Монгол бүр ихэд гадаад үздэг гэсэн чинь одоо бүр Монгол болгоод KFC-ийн салаатыг ингэж хийгээрээ, буртан гуушуур хийгээрээ, ийм оромог хийгээрээ гэж тийчэнтэй дууд өвсцэн. Чи Монгол контентийн эрэлт бай. Тэгэхээр зөвлөгөө контентууд бол ер нь бол айгүй их хүрч ийн хүмүүс амьдралаа сайжруулмаар юм их сурмаар байна те. Тэгэхээр зөвлөгөө тайлбарсан контент айгүй сайн хүрнэ гэж бодож байна. За улс төрийн контент мэдээ зэтэр болж байгаа.
Монголд юу л байна тэр байна хамгийн сонирхолтой. Тэгээ хүчээр үзүүлж байгаа. Тэти үзээрэй. Эхлээд асуултан дээр бас зочил байна хоорондоо санал нь эсвэл гарч ирж байгаа бас сонирхолтой татчих. Аа дараагийн асуулт шинэ санаага хэлэх болдог вэ гэсэн. Бас нэг тодорхой тооны хүмүүстэй багийг тэргүүлээд явж байгаа хүмүүс энэ бол бас нэлээд сонирхолтой асуулт юм. Шинэ санаа бол годамжаар дүүрэн шүү дээ. Бид нэр ашиглан сэтгэл зүйн нэг юу гэдэг чинь кейс гэдэг чинь годамжаар за гадаадд бол ингээд нэг модон дээр аюултарлахнаа гэх чинь манад бол тийм арай багалсан. А хэрэв чи сэтгүүлч хүн бол тэ годамжаар явж байгаа чиний одоо хажууд нэг нүд нь сохор, нэг хөл нь доглон, нэг чихэн тасарсан нохоогоо хайж ийна гэвэл энэ бол сэтгэв. Тэр ямар их зовлон үтсэн нохоо вэ? Энэ сэтгэв. Ингээ сэтгэв бол тасардыкгүй, санаа бол доошшгүй. Шин санаа тэгэл янз бүрийн үйл гарна л та. Тэр кофе уугаад өрөөндөө зонхоор хараад байж хад орж ирнэ. Өглөө иртэхцээ бодол дээр орж ирнэ. Тэ уншиж харж байгаа юмс гаргаж ирнэ. Яаж шин яг сэтгэвийн сэтгэс гадна нөгөө сэтгэв хуучирчдаг те. Тэгэхээр яаж өөр үзгээр бүрдэхгүй гэдгийг одоо жишээлбэл өнөөдөр өглөө бид редакцийн урлагын нэг хэсгийг ингээд энд эргээд тоглох гэж үзэл та тийм Mongolian Mining Corporation хувьцаа унтсан гэж өчтөр болохоор мэдээ хийсэн. Айтоцгийн хэмээн хувьцаа ингээд зүүн унтсан. Тэгэхэд одоо манай редакцийн нэг сэтгүүлчтэнд ажилладаг гэсэн хүүлж залуу таньна. Эднэр ингээд ажлаас халахгүй ингээд барьсаар байгаа. Эхлээд хүмүүсийг болохоор нөгөө гэрт нь хариулсан. Ажлаас халахгүй. Одоо болохоор халахаас өрөхгүй хурж ийна гэхэд бол манай редакц тэрийг яаж ярих вэ гэхээр тэр залуу үзүүл. Тэгээ ягаад гэхээр тэр залуу ихнэр жимсэн байгаа. Мундаг хөвж залуу. Тэр залуу өөрөөсөө болж ажлаас халагдаагүй. 23 настай хөвж energy resource MMC-д ажиллаж ирсэн. Ингээд цогоны амьдрал үзүүлж байгаа. Тэндээсээ завтар. Цого шиг 1700 мөнгө ажил болгож. Тэгэж гаргаж ирж цогоор хүнд хүрэхгүй бол Mongolian Mining Corporation ингээд хурцаанд удаад ингээд явж байгаа. Хатуу мэдээ шиг явах юм бол телевиз үзэж байгаа юм ерөөсөө. Наалдахгүй тэр. Тэр хүнээр нь очиж ийл гэж боддог. Ягаад тэгэхээр бүх мэдээний ардын хүний амьдрал уу. Гэвч мэдээллийн салбарынхны хийж байгаа ажил нь дандаа олон нийтийн нүдэн дээр ийлгэдэг. Тэгэхээр хэвлийн эрхчлөлөө бас Монголд бас байгаа эсэх бол үзэгчд эргэлзэж гэсэн бас нэг аимшигтай. Тэгээд эсвэл бас хоёр жишээн дээр гэхэд үнсийн телевизээр гарахаас нь дефакто удирсаахны ярилцлагыг гаргаагүй гэсэн. За тэгээд синий телевизээр бас гарахаас нь нэвтрүүлэг гараагүй гэж мэдчихлээ. Ер нь бол Монголын хэвлийн эрхчлөлөний тухай та хоёр ямар бодолтой байдаг вэ? Ер нь бас их танил асуулт байна. Би бол сэтгүүлчдийн эрхчлөлөө гэж үздэг. Гэвч мэдээллийн эрхчлөлөө бид нэр өөрсдөө байгуулж байгаа. Ерөөсөө энэ бол 100% одоо ясцсан асуудал. Аа, синийг ч юм уу одоо үндэсний телевизэн юу би өөрөө яг баримттай хэлж мэдэхгүй учраас тэр жишээг бол ямар байна л та. Ер нь бол яг уу бид нэр өөрсдөө жишээ нь одоо эзний хараалаар ч юм уу эсвэл устрын бодлогоор ч юм уу ямар нэгэн байдлаар өөрсдөө энэ хаалт хийдэг болохоос манай монгол шиг ийм нэлттэй гаралтай эрхчлөлтөө сэтгүүл зүйтэй салбар ор ховор авах гэж би боддог шүү. Ер нь бол бодлоготой санал нэг байна. Аа self censorship буюу өөрсдийгөө их зэн зурдж байгаа. Аа тэр нь зөвхөн хувийн толгойн доторч өөрийгөө зэн зурдна л да. Эмгэр мэдээ хийснэ. За би чадахгүй дээ. Миний боломжтой манай редакцийн чадах хүрэхгүй дээ. Аа гэж өөрсдөө зэн зурдна. За сая хоёр жишээн дээр яг бодлоготой адилхан байх зүйтэй. Синийг гарахгүй гэдэг хин хэлсэн. Хин нотлох юм. Тийм яриа болсон юм уу те? MM Монголын мэдээ гарахгүй гэдэг хин хэлсэн. Яг л жагаан хэлсэн те. Гэтэ мөнгө төрөх юм хэлсэн юм. Гэдэг дээр бид нар мэдэхгүй шүү дээ те. Тэгэхээр энэ дээр бол яг ихнийхаараа үлдээж авч болохгүй те. Тэгэхээр баян эргэл critical thinking буюу те. Энэ хүн яагаад надад ийм юм хэлж байна? Энэ хүнд ямар ирэх ашиг байна? Бидний гэл байнгх бодох хэрэг бидний хэрэгчлөөдөө бол би бол яг бидний боломжсод хүрэхгүй байгаа юм гэхээс биш ер нь бол хэрэгчлөө бол манайх бол дандаа яг олон улсын байгууллагын индексээр хагас хэрэгчлөөтэй гэж гараад байдаг. Гэхдээ сэтгүүлч аалагддаг. Эрдэнэт руу цагдаа байрж ордог гэдэг. Украин, одоо турк бидний хажууд бол бид нар бол хамаагүй хэрэгчлөөтэй. Бидний чадхын асуудал. Зөргийн асуудал. Ер зөргийн асуудал. Мэдээстгэн нэг асуудал. Өнөөдөр Монголын нийгэмд сэтгүүлчдийн нэр хүнд ямар байгаа гэж тоо боддог вэ? Энд тийм бас ирээдүйд яаж өөрчлөгдөх бол олон улс бас
сүүлч гэдэг нэр ичтэй эзэмшсэн хүн ямар шоу одоо нэг юм тийм байр суурьтай нэр хүндтэй байдаг бол одоо сэтгүүлч шиг муу хүн байх болсон шүү дээ. Гэхдээ энэ болохоор бас манайдч болоод байгаа үзэгдэл биш юм байлээ тэ. Хаанч байдаг сэтгүүлч дандаа одоо худалдагдсан эсвэл болцсорлого маш их сэтгүүлч гэж коммент ороод ирдэг шүү. Маш их сэтгүүлч гэдэг үг одоо бүр тренд болоод байна. Тэгэхээр сэтгүүлчдийн нэр хүнд бол нэг ийм хэмжээнд байна. Аа гэхдээ айгүй одоо логогийн хэлснээр бид нар баян болох гэж юм уу? Айгүй гоё нэртэй байх гэж сэтгүүлч болоогүй. Бидний зорилго шал өөр. Тэг мэдээч энэ бол хизээ сайхан бол гэж би одоо өөртөө хэлж мэдэхгүй. А гэхдээ ямар ч байсан энийг сайжруулах гэж явж байгаа хүмүүс байгаа шүү гэдэг нь бидний тодорхой хэмжээнд бас итгэл өгч дээ. Сэтгүүлч нарт бид бас хаяг дург үлдээ баруунд ч гэсэн тийм манай анги охин энтгэг охин байсан. Энтгэгт усыг бодлын гишүүнийхэн туслах байж хагаад өөрөө энтгэгийн одоо юм сурлаж ат гаралтай тийм одоо класс аваа дээр арай дээд классын ч юм уу тэгснээ тэр чинь юм класс болгас байдсан юм ба шүү дээ. Би үү тэгснээ анчны тэгсэн гэж байна. Би Гонконгийн үс сэтгүүлч боллоо гэсэн чинь аав чи хараад ийцэн сэтгүүлч болох гэж байна. Тэгэхээр энтгэг чи арчлалтаа ороо гэхээр ер нь хаасайгүй ер нь тийм ягаад тэгэхээр эрх мэдл тэгээд бусад юмыг хүний уулшаагаар хувийн амьдрал руу орох шаардлага гарна тийм асуух одоо хүмүүс бол за энэ хүний үнэт зүйл рүү халтахгүй гэсэн юм асуух шаардлага гарна зарим тохиолдолд. Тэгэхээр сэтгүүлч нарт ер нь дурггүй аа гэхдээ эргээд сэтгүүлч хүнийг одоо сэтгүүлч хүнд халтсан байхад бол эргнээс арай дээгүүр хэрэгтэй юм шиг олон нийт бол эмзэгдэг хамгаалдаг. Ягаад тэгэхээр нөгөө тусгай үүргэн нөгөө мэдхэрхийг хамгаалж ажиллаж байгаа. За эдгээр ч юм яач гэсэн эдгээр байхгүй бол бид нар диктатуртай болно шүү дээ. Арчлалын чекин байланс буюу ямар нэгэн байдлаар бид нар барьж тогтоож байгаа шүү гэдэгт бол арчлалтаа уусын хүн болгоно гэдэг дотроо бол ер нь мэдчихэгээ. Бүр байхгүй болчвол яах вэ? Төрийн хэвлэлтэй болчвол яах вэ? Одоо тэг юм бол аимшигтай байхгүй тийм ч юм. Тэгэхээр мэдх нь дандаа гайхамшигтай байдаг. Заримдаа мэдснээр бид нар хохирдог. Мэддэггүй хүн ер нь бол их анзаж байгаа шүү дээ. Нэг их юм мэдхгүй хүн. Тэгэхдээ ямыг тэгтээ сэтгүүлч нар бол бүгдийг мэдээл гэж бодож ордог. За салбарын яг сэтгүүлч нарын нэр үүдийг сайжруулахад бол боловсролоос төлөвтэй боловсролын 18 сургууль сэтгүүлч нийлүүлж байгаа энэ салбарлуу. Тэд нар мундаг бүтээгдэхүүн нийлүүлэх юм бол редактор чадвар чинь хэвлэл мэдээллийн байгууллага чадвар чинь зөөрөн тэгсэн цагт бид нар бол яг дундын хөтөлбөрж бол дэжлэн шүү дээ. За баярлалаа. Хамгийн сүүлийн асуулт. Ажил мөн карьер за гэр бүл хувийн амьдрал зэргийг хэрхэн зохицуулж байна вэ гэсэн асуулт. Баа нөхөр мессеж чинь. Ийм үүтэй. Яг энэ нөө яран ирэхээсээ өмнө би өглөөний үе ярилцлага эдит хийж дуусаад тэгээд гэртээ ирж охиноо бүгүүлчээ. Ингээд ирсэн. Тэгэхээр иймэрхүү байдлаар зохицуулж байна. Ажил гэр яг залуу хүмүүс дээр болохоор би бас нэг залуучуудын төрөөсөө болоо ахалтдаг. Тэгэхээр бүр амар хэцүү. Нэг нь хийхээр ар гэр би амьдрал ингээд сайхан жигдрээд бүгдээ их цаг гаргаад их юмгод ажил дээр жоохон санаа зовоод ажил амжихгүй юм шиг. Ажил дээр ингээд редакт гоё ажиллаад манай телевиз сайн ажиллаад миний бүгд ингээд бүрэнсэн зорилгоо хүрээлүүлэхэд гэртээ хүүтэйгээ баг тоглоод байгаа юм шиг тийм. Тэр залуу хүмүүс дээр яг нэг амьдрал тогтоогоо болохоор бид нэр бүгдээрээ л ажиллах боталтаа. Тэгэхээр ер нь бол тэгтээ нэг үлгэр байдсан шүү дээ. Шилэн бөмбөлөг дундуур нь хийсгээд нэгэд ир зэний бөмбөлөг та нар бүгдээрээ сонсон. Тэрийг л айгүй сайн бодох хэрэгтэй. Цэц. Тэгтээ залуудаа бас ажилла сайн хийх хэрэгтэй. Тэгтээ гэр бүл бол маш чухал. Гэр бүл чинь гэр бүлийн амьдрал уур амьсгал тааг байх юм бол хүн амжилтанд хүрэх таатай сэтгэл тайван ажилла хийж юусоо чадахгүй байх гэж бодож байна. За баярлалаа. Тавс хүмүүс ярьсанаас үүдээ ойлгож тэмдэглэж асуусан баг тийм ээ. Асуултыг бүгдийг асуумаар л энэ дааж хугацаа бидний хугацаагаа дуусаад өнгөрөөд их бодож байгаа юм. Баярлалаа өнөөдрийн Be Bright 3 удаагийн гэмтэл гүрэлцээс 2 цачинда маш их баярлалаа. Залууч үүд хэрэгтэй. Чухал цаг минутуудыг бидэнд хамтдаа өгөөд баярлалаа. Цагаан Bright Mongolia-гийн